МСН-ын Coca-Cola компани боловсрол шинжилгээ ухааны яамны санаачлалыг дэмжин 75 хүүхдийн ортой байгуулгын дэргэдэх цэцэрлэг байгуулжээ. За, инженер тус компани ажилчдаа үр бүтээмжтэй, тогтвор суурьшилтэй ажиллах боломжийг олгож байна. Төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд MCS Coca-Cola компани дэргэдэх Happy Kids цэцэрлэгийн сургалт хөгжлийн үйл ажиллагааг Баянзүрх дүүргийн 62 дугаар цэцэрлэг хариуцах бөгөөд ажлын онцлогт нийцүүлэн урцсан цагаар ажиллах таатай нөхцөл бүрдүүлжээ. За, цэцэрлэг маань бас ажилчдынхаа онцлогт нийцүүлээд дурцсан цагаар буюу 8-20 цаг хүртэл ажиллахаар болсон. Ингэснээр мэдээж одоо эцэг эх нь ажлынхаа дэргэд маш ойрхон юм цэцэрлэгтэй байна гэдэг нь тухайн ажилтнуудын бүтээмж, нийгмийн асуудлыг шийдвэрлэх зэрэг одоо маш олон төрлийн маш том дэмжлэг болно гэж үзэж байгаа. Эхнэр ажилтдаг манай хоёр ажил хоёулаа юм зүүнэлт. Тэгээ гэрээсээ жоохон хол ажилтгаа ойрхон болохоор илүү ойрхон болоод даваатлалт болсон. Ойрын өөр ажил тарааг байх төрөл хөөгдөл байлгаж байгаа гэдэгээр даваатлалтаа болохоор Happy Kids цэцэрлэгийн сургалтын хөтөлбөрт Монгол бүжиг, балет зэрэг гоо зүүн хичээлээс гадна оюуны хөгжлийг дэмжих нэмэлт хөтөлбөрийг тусгасан байна. Мөн харьяа дүүргийн цэцэрлэгийн насны тодорхой тооны хүүхдийг тус цэцэрлэгт хамруулна гэлээ.